За бас энэ бол бас гадаад амьдарч байгаа хүмүүс зориулж байгаа зүйл. Гадаад амьдарч байгаа хүмүүст бүр зориулсан тусгай тийм шүтээний тахилга гэдэг зүйл байдаг. Тэгэхээр шүтэн гэхэлэр юу гэвэл хэмчлэн нэг Монгол хүмүүсийн хувьд юу шүтэн байдаг вэ гэхээр мэдээж төрсэн аав ээж шүтэн тийм үү, төрсөн нутаг шүтэн. Өсөж төрсөн гэр буюу галгалмт аав ээжийн галгалмт шүтэн. Төрсөн нутгийн чулуу шүтэн. Төрсөн гэрийн толгоны үнс шүтэн. Гэмшлийн ийм зүйлүүдийг шүтэн гэж үздэг. Тэгэхээр шүтэн гэдэг зүйл яадаг вэ гэхээр тухайн зүйлийг шүтснээр сүлд хэмэртэй явдаг. Цог золбоотой явдаг. Ажил төрөл нь өөдрөг бүтэмжтэй явдаг. Тийм зүйл байна. За яагаад гэдгийг би одоо жишээлбэл тайлбарлая. Жишээлбэл төрсөн одоо нутгаа шүт. Хүний газар явж байгааг ч гэсэн хизээч төрсөн нутгаа одоо бүүм март. Үргэлж төрсөн нутгаа шүтэж сэтгэлдээ шүтэж цайныхаа дээжийг ч юм уу сүүнийхаа дээжийг одоо юу гэдгийг өргөл болгож өргөж явах юм бол юу яадаг? Яг тэр төрсөн нутаг чинь өөрөө чинь хүний газарт өргөж явдаг. Хичнээн өргөл өргөж явах тусам чи өөрийнхөө төрсөн нутгийн одоо нутгийн эцдээс гэх юм уу өөрийнхөө төрсөн нутгийн тэр төрсөн нутгийнх нь юу вэ нэ уулна байна уу өвлжөө аав ээж нь өвлжөө байна уу тоглож одоо шүтэгддэг тахилгатай хайрхан байна уу эсвэл дээдлэгдэг булаг шанд юу байна тэнд байгаа тэр нутгийн сайхан тэрнийх нь эцдийн зүгээс өргөж явдаг байхгүй. За тэгвэл мөн төрсөн нутгаа шүтчих бол шүтнэ гэдэг нь үүсгэхлээр нэг тийм хаяацсан төрсөн нутгийнхаа зүгэн бүргччихвэл чи сэтгэлээсээ тэгэх юм бол мөргөл үйлснээр яадаг вэ? Ялангуяа төрсөн нутагтаа зориулж мөргөл төрсөн нутгийн чинь өвөг дээдсүүд чамайг нэг мөрийг чинь төрч чаддаг юм аа. Мөрийг чинь мөрөө зөв байлгахын тулд мөргөл хийдэг. Тэгэхээр чи төрсөн нутагтаа зориулж мөргөж байгаа тусам төрсөн нутгийн чинь одоо өөрийнх нь миний Монгол гэхэд нэг өөр ингэсэн нутгийн чинь Монгол гэдэг нэр нь хүртэл төрч явдаг гэж хэлье да. За тэгээд төрсөн нутгийн чинь түрүүний ярьснаар нуул ус аав эцэг өвгдийн чинь төрсөн нутгийн зүгээс доороос чинь тулж чи мөргөж байгаа юм чинь тонгойж байгаа тийм үү? Дэлхий рүүгээ айлгоор ойртож байгаа. Тэгэхэд чиний өвгдээцэн гიშгсэн мөрөөр чи замнах боломжтой. Халтарахгүй, хазаахгүй, буруу зүрх зам руу орохгүй, алдахгүй байхад тэг мөрөшин төрч чаддаг байхгүй да. Энэ бол нэг тийм энгийн хэлгээр ямар сони тэнд мөрсөдлөө тэгээд цаанаа бол асар том эрчмийн тийм холбоос байж байгаа. Асар том нэг хүн холбоосууд байж байгаа. Нэг байгаль хүний хүн холбоос гэдэг шиг төрсөн нутаг тухайн хүн хоёроо хоорондын асар том хүн холбоосууд энд явагдчихэдэг. За тийм байгаа. За дээрэс нь дахиад ярив те төрсөн нутгийн чулууга авч явах энэ бол одоо шүтэн байхгүй юу? Тэгэхээр шүтээний тахилга гэж нэрлээд байгаа нь ийм юм хийдэггүй хүмүүс очиж туслах гээд байгаа. Магадгүй төрсөн нутагтаа огт мөргөж байгаагаас болоод хүний газар очиод алдаж оноод яваад байгаа хүмүүс байх болзошгүй шүү дээ. Тэгэх юм бол энэ нөгөө нэг шүтээний тахилга хийж өгснөөр тухайн хүний өөрх нь явстай мөрөөр өвгдээцийнхаа хамгийн зөв сайн явж исэн хүмүүсийн мөрөөр мөшгөж амьдрах тийм болцоог нь олж өгч байгаа байхгүй. Эсвэл өөрт оногдсон ямар мөр байдаг хүний нутагт ингээл очиход үрээд бас нэг тэгж зөв мөртөө явуулна да гэсэн тэр мөрөөр нь буюу үйл хувь заяаныхаа замаар явхад тэрэнд нь тасдаг. За төрсөн нутгийн чулуугаа бол ингэж авч явдаг. Төрсөн нутгийн чулууг бидээ авч явахлаар яадаг вэ? Хүмүүсийг нэг харсан даасан тэнгэр гэж нэг ярьдаг да.
өө чи харсан даасан тэнгэртэй юм байна. Харсан даасан тэнгэр чинь яг урууд чинь энэ гэж ярьдаг шүү дээ. Довширч чинь энэ гэж ярьдаг. Тэгвэл төрсөн нутгийн чулуугаа авч явахад бол тухайн хүний үргэлж харсан даасан тэнгэрийг дагаж явдаг. Тэр харсан даасан тэнгэрт юу болдог вэ гэхээр нөгөө л бидний эцэг хүүхдүүд нөгөө эмгэгдүүд тэндээс тэр чулуугаар дамжаад миний үр сайн явж гэнэ үү, саар явж гэнэ үү, туслах дэмжих юу байна уу? Туслах дэмжих юу байна уу? Шаналж байгаа юм биш байгаа да, өвдөж байгаа юм биш байгаа да, тусалчих юмсан гэсэн. Тийм зүйл харсан дарсан тэнгэр хамт явждаг байхгүй. Тийм учраас төрсөн нутгаа чулууг авч явж байгаа хүн авчир шүтэн одоо аль болохоор дээш нь л залах хэрэгтэй. Юуг нэ тэнд. За би энэ болондоо ингээд одоо аав ээжийнхээ амиг өөрхөө тэнд малгай толгой тэгээд тавьдаг, эрхээ тавьдаг ч гэдэг юм уу те одоо зүйл тавьдаг гэдэг. Тийм зүйлийнхаа дэргэд авч явж байгааг хэлж байгаа байхгүй юу? За тэгээд энэ төрсөн нутгийн чулуунд чинь бас тийм утам угсааны өвдгийн хүч өнтер байгаа, төшөг толгоор байгаа. Тэгээд ядарсан үед юм уу ганцаарсан арга ухарсан үед тэр чулууга бариа суугтал нэг олуулаа мэт эргэн тойрон өөрийг нь төшөж тулж байгаа тэр хүчийг мэдэрж одоо ганцаардахгүй байх, шаналхгүй байх, ургам зэрэгээр одоо унтрахгүй байхаа гэд ингээд буцаа зөриглөө шулуудаад тэр хүчийг өгдөг л дөө. Энийг бол өстой хийж үдсэн хүмүүс л маш сайн мэдж байгаа. За тийм тэгэхээр төрсөн нутгийн чулуугаар дамж иргэд тойрдог гэдгийг ойлгоод авчих. За мөн төрсөнд нь одоо шүтээний тахилнаар уг нь бол ийм олж хэвчээ. Төрсөн одоо гэрийнхэн буюу гал боломжтой ямар нэгэн эзүүлийг ялангуяа нэг аав ээжээс ч юм уу эмээ өвгөөс ч юм уу эсвэл аавын ааваас нь эмээгийн ээжээс нь гэдэг юм ингээ өвлөгдөөд ирсэн зүйл байдаг шүү дээ. Тухайн айлгэрт нуус удар ч юм уу бурхан ч юм уу те одоо аяг тагш ч юм уу хөөрөг ч юм уу одоо юу байдгийг эсвэл таван гушуун малын дүрс гэдэг юм уу тодорхой шагаач гэдэг юм ингээ байдаг шүү дээ. Тэгэхээр ийм зүйлийг авч явах маш сайн байдаг. Тэгэхээр энэ яадаг гэхээр тухайн хүнд буюу тухайн айлд хичээл дуудаж идэг. Одоо жишээ аваад ярил л да хэрвээ ном судраад өвөг хаач гэдэг юм уу те ном судрыг аваа явж байгаа эрдмийн олзуун омог арбин байж. Эсвэл одоо ямар нэгэн гоё зүсгэлийн аваа явж байгаа бол яг олзуумхтай гоё ганган сэтгэл тэнүүн байна. Эсвэл одоо түрүүний ярьсан шиг заагаа нэг шагаач гэдэг юм аваа явж байгаа гэж бодъё. Тэгвэл одоо хүнс гэдэг юм уу те хоол хүнс аримтай ч гэдэг юм үлсэж цогхон зовлон үзэхгүй юм ч гэдэг юм уу. Тиймэрхүү бэлэгдэлтэй байдаг байхгүй цаанаасаа. Тэгэхээр уг нь хүний газар явж байгаа хүмүүс юу авч явах ёстой байна вэ гэхээр төрсөн нутгийн чулуу авч явал сайн. Хязгаарч ганцаарцгүй хязгаарч одоо арга мухардахгүй өргөлж өвгдөөс эргэж тойрч харж хамгаалж ав. За тэгээд дээрэс нь өөрийнхөө өвгдөөсээс уламжлалт амжилсан гэдэг юм гэр орондоо төрсөн гэр орондоо байсан зүйлээс андигндаг гэдэг юм хайрладаг нэг зүйлийг авч ав. Сайн тэгээд дээрэс нь утгс шундаа мөргөж явах хэвээр мөн утгшихаа зүг өргөж өгсөн. Дээрэс нь бас нэг юм зүйл байдаг. Аав ээжтэй хамт авахгүйсэн зураг авч аваад тэрийг хандаа гэдэг юм уу? Ямар нэгэн одоо тавир дээрч гэдэг юм уу те дээш залж явах юм бол бас их сайн. Яагаад гэвэл энэ тохиолдолд элэг бүтэн явах. Ард үлдсэн гэр оронд нь ямар нэгэн таагүй зүйл болохгүй байх. Тийм тохиохгүй байх. Тийм дом гэдэг юм тийм бэлэгдэлтэй зүйл байхгүй. Тэгээд гэр оноо санаа гэдэг ээж аваа санаа шаналаа байхгүй байх. Эсвэл ээж аваа нараас нь санаа зовоо чилээгээд байхгүй байх. Тийм боломжийг бүрдүүлдэг гэдэг утгаараа нөгөө ямар нэг муу зүйл тохиохгүй гэж бэлэгддэг. За дээрэс нь гэр орноо орхиод өргөхтэй орхиод таны жилийн орхиод явж байгаа хүмүүсийн хувьд бол дахиныхаа өгсөн ямар нэгэн бэлгийг ч юм уу те зүйлийг хэрэгэлдэг байсан, ангиндаг байсан. Эсвэл зургийг хамт авах зургаач юм ганцаараа авах зургийн чийж бодно шүү дээ. Авж яваа тахил дээрээ дээш нь бас өргөж залж явах юм бол тухайн гэр бүл одоо хэдэн жил хол байсан ч хамаагүй. Тухайн гэр бүлийн одоо үнэн чайр одоо гэр бүлийн ноён нуруу бат бөх бай хадгалагдаж байна. Тиймэрхүү бэлэгдлүүдтэй байдаг. Тэгээд монголчууд ийшээ тийшээ явахдаа хол газар явахдаа яг энэ жаягсаар уг нь явдаг байсан. Би ч гэсэн Орос руу оюутан болоо явж байхдаа ээжийнхаа
ээж минь одоо төрсөн нутгийн чулуу гэдэг нэг тийм чулуу өгөөд би тэрийг даавнд боо чамдааныхаараа 7 жил авч явсан. Яг уу ямар ч байсан зөрсөндөө зураг амжилттай сураал тий ирэхэд аав ээж маань амьд зэрэг бүгдээрээ байгаа сайхан байсан. Ард ямар нэг юм тохиолдол би ч хүний газар өвдөж заагүй үр хөвгтэй ханижтай болоод хурж ирсэн. Тэгэхээр ийм зүйл бол байдгийн шүү. Тэгээд одоо үнэхээр ийм зүйл байхгүй нэ. Ямар нэгэн нутгийн чулуу аваагүй. Одоо ханыхаа хайрласан гэж зүйл би өгсөн бэлэг дурсгалыг аваагүй. Удам дамжсан зүйлээ аваагүй байхгүй. Гэх юм бол энэ шүтэнийхэн тахилгыг хийж өгөөд чулуугийн домнож орлуулаа, бэлэг зүйлийн домнож орлуулаа. Энэ хол тасарсан тэр бүхсүүдийн одоо тахилгаар бүрэн бүтэн болгоод гэдэг юм уу. Тэгээд хиймэр сүлдийг өргөөд өгөх юм боломж байгаа л гэж хэлж байгаа байхгүй. Тэр ийм энийг шүтэний тахилга гэж хийдэг. Тийм бас байгаа. Тэгэхээр хүний нутагт очиод амьдарч байгаа хүмүүс зориулаад би галын тахилга хийж өгч чадна, шүтэний тахилга хийж өгч чадна. Дээрээс нь эдийн тахилга хийж өгч чадна. Бүхэл бүтэн эдийн тэнгэр гэж үүдэн шүү дээ. Тэр эдийн тэнгэрээс яхаагүй нэг шаардлагатай байгаа ч гэдэг юм уу. Тэгэхээр одоо эдийнхаа заяа гомдоочсон бас хүмүүс байдаг. Хүний нутагт очиод заа сайхан олзомгтой болоод ирлээ. Магадгүй нэгэнтээ одоо биестээ амархан олчиж чадж байгаа юм чинь ингээд нөгөө эдийн гомдоогоод нэг бол чамлаад нэг бол буруу зүрх зүйл зориулаад магадгүй тоглоом наадгаа энэ дүрээ гэдэг юм. Эсвэл одоо хэд шунж байгаа буруу зүйл хөрөнгө оруулалт хийгээд гэдэг. Ямар нэгэн байдлаар эсвэл өрн тараа болчихж байгаа юм чи яа гэдэг өрн тараа игээд нөгөө хямгадаж гамнаж мэдэхгүй. Иймэрхүү байдлуудад эдийн зайгаа гомдоочсон гэж бас байдгийг. Тиймэрхүү хүмүүс тохиолдолд учир салтгааны хэлээд ингээд эдийн тэнгэр буюу ахын 10 тэнгэрээ одоо усааныхаа эд баялагийг хариуцдаг амьгд өвгтөө хилэгнүүчжээ гомдоочжээ гэж хэлээд эсвэл магадгүй тэгээд буян гიშгтэй бозор оруулна гэж ярьдаг шиг буруу зүрх зүйл хийсэн бол тэр бүгдийг хэв тайлбарлаж өгөөд эдийг нь буцаж балж дуудаж авч өгч чадaltaй. Одоо чадчихээн. Тэр эдийн таллага авч өгч чадна. Шүтэний тахилга хийж өгч чадна. Галын тахилга хийж өгч чадна. Мөн галын цэцлүүд хийж өгч чадна. Гэхвэрлэн иймэрхүү зүйлүүд хийж өгөх боломжтой байгаа. Тэгээд бас хүний нутагт нэлээд тоногоор явж байгаа хугацаанд боломж байвал бас ийм нэг зан заншлыг таниулангаа 5 давдахгүй 10 давдахгүй хүн бас нэг Монгол соёлоо танирч байна. Хүний нутагт явахын учир утгыг бас мэдүүлчмээр байна. Зүгээр нэг ч манай барай гараа авчдаг юм биш ээ гэдгийг бас мэдүүлчмээр байгаа байхгүй. Тэгээ элэг зүрхнээс уяатай их оромч нь үргэлж та нартай хамт явдаг. Төржирсэн галголомт төржирсэн одоо өвдөй чинь нөмөр нөлөг та нартай үргэлж бас хамт явах боломжтой байдаг. Та нар тэрийг хамт явах боломжтой гэдгийгс бол хамт явдаг гэдгийг мэдчих. Тэгээд тэднэртэй хамт байгаад нь талархаад өвлөрөгчж бай. Туршид тулж байгааг нь мэдээд мөн хөтэ эдэлж бай. Тэгэхэд бүхэн сайхан болно л гэж